Би энэ улсуудын яг ярьж байгаа сүүлийн үеийн хэд хоногийн нөхцөл байдлыг харж байгаа юм. Тэгээд нэг зүйл ойлгохдохгүй байгаа даа. Манай гишүүд бол ингээи хоёр хуваар бууруулж гинэ гэдэг ингээи хуулийн төсөл ингээи өргөн барьчлаа гэж. Нөгөө талаас нь ингээи засгийн газар талаас нь мэдээлэл яваадах шүү. А энэ бол төр хойшлуулж байгаа юм а гэдэг. Тэгэхээр энэний аль нь юм бэ? Төр одоо манай улсын хурлын нэрвхэ гишүүдийн санаачилсан төслөөр ингээд ерөөсөө ингээд тогтоож байгаа юм уу? Бууруулчихж байгаа юм уу? А ер нь төр арга хэмжээ юм. Одоо засгийн газрын талын сая ч гэсэн ариун зөө сайдын үгэнд бас нэг тийм хойшлуулах хойшлуулах гэсэн үг гараад байна. Тэгэхээр хойшлуулна а бууруулах шийдлээ хоёр бол тусдаа асуудал. Тэгэхээр аль нь юм бэ гэж нэгдүгээр. Хоёрдугаар энэ нийгмийн даатгалын ерөнхий газрын удирдлага гэж ямар нөхөр үү гэдэг юм бэ? Ер нь ажил аягүй муутай газар юм шиг байна. Энэ нийгмийн даатгалын шимтгэл чи олон нийтэд их сайн аж ахуйн нэг байгуул бод сургалт мэдээлэл харилцаа холбоог сайтай байх ёстой шүү дээ. Энэ цаг үед чи нээлттэй болов. Би харахад их л тийм ажил муутай газар юм шиг тэр удирдлагынхны бараа одоо би банк оронд нуртууда харддаггүй юм. Ямар нөхөр одоо энэ наа чи сууну байна уу? Нэг хоёр дахь гурав дахь тэгээ энэ их хурлын гишүүд маань ингээд энэ асуудлаар ингээд шимтгэл бууруулж байна. За ингээд ирэхээр иргэд аж ахуйн нэг байгууллагууд ойлгож байгаа юм. За шахалт үзүүлэхээр ингээд буурчт юм байна. За дараачийн удаа улсын хурлын 10 20 гишүүн санаачлах юм бол дахиад одоо хоёр хуваар бууруулчих боломж бас байгаа юм. Байна гэж ингэж ойлгох гээд байгаа байхгүй юу? Чи юу хүсвэл болдго юм байна. Тэгэхээр энэ их үүсвэрийн зохицуултуудыг яаж юм? Түрүү оюун чимэг тэр саналд өгүүлсэнд хэлсэн засгийн газрын байр суурь гэж байна. 90 тэрбум дараа жил 100% гэж байна. Энэ их үүсвэрүүдийг хинээс хаанаас юунаас гаргаж байгаа юм бэ? Ингээ тодруулж тайлбарч хэлэхгүй бол ингээд эн чи ингээ яваад байгаа байхгүй юу? Нэгөө талаас нь ахын бол аж ахуй нэгж байгуулгууд үнэхээр хүсэж байгаа. Бидэрт бичиг ирүүлсэн энэ сүүлийн хэдэн сарын хугацаа биднэрт ч одоо бүгдэнд л тавьж байгаа шаардлага да. Гэтэ энэ болгонд чи эхлээд үндсээр тооцоо тайлбараа сайн хэлэхгүй бол зөвхөн төгшөө нэмэлт юм уу? Дараачийн удаа чи ингээд одоо юм үргэлжлээд ахна ба штэ чи. За тэр одоо зарим улсууд чи сүүлийн үед ярьж байна. Тэр хулгайлагдсан гэдэг юм уу? Алдсан тэр мөнгнүүдээ олж аваад тэр шимтгэлийнхаа тэр алдагдлын юм уу мэй санхүүжүүлээ эсвэл тэр нэмэхгүйгээр зохицуулаа гэдэг ингээд шаардсан. Нөгөө талаас энэ чинь зүй юусний болчиход байгаа юм. Тэгэхээр нийгмийн даатгалын сангийн тэр хулгай дээр юм тонол одоо ямар нэг хэмжээ байна гэдэг байгаа юм. Тэг үндэсний зөвлөл ажиллаж хэл гэж байна. Нийгмийн даатгалын удирдлага байна гэж байна. Энэ хизээ хамгийн сүлд шалгалт оруулсан бэ? Аудит хийгдсэн бэ? Ямар хэмжээний зөрчил гарсан бэ? Үнэхээр ажил нь сайн явж байгаа зөрчилтөө зөрчил байдгүй ийм газар уу? Энийгээ одоо бас хэлэх ёстой шүү дээ. Жи битүү нэг тим яваад шүү. Нийгмийн даатгалын санд хүн итгэх ёстой байхгүй юу? Итгэхгүй бол тэр улгайлагддаг юм уу, алддаг газар хин тэр аж ахуй нэгж байгууллагууд юм төлөй гэх юм бэ? Болиулаад аль гэж хэлнэ шүү. Тэгэхээр эдгээр дээр их сайн мэдээлэл тооцоо судалгаа тайлбарууд их хэрэгтэй байхгүй юу? Дутаад байгаа юм. Дутаад байгаа. Тэг нийгмийн даатгалын байгууллага ажиллаа хийхгүй байх шүү. Тэр сурталчилгаа тайлбарлан таниулах ажиллаа. За ажлын хэсэг нийгмийн даатгалын ерхий газрын дарга дандуурын зоригт за сайн бацхан уу цохотрог шинэ асуултанд хариулъя. За нийгмийн даатгалын ерхий газрын хувьд бол сая бас манай сайт хэлсэн 9 оны хугацаанд ихэд нийт ажил олгогч чинь даатгуулагчд бол 718 тэрбум төгрөгийн хөнгөлөлт чөлөөлтийг идэвхсэн. Тэгээ энэ бол үндсэндээ бас дунд цалингаас аваад үзэх юм бол сард нэг хүний амьдрал дээр бол бас нэг 100 орчим мянган төгрөг нэ одоо бодтой дэмжлэг болж ингэж очсон байгаа. Тэгээ таны хэлснээр одоо бас сурал сурчлагыг бид нар улам эрчимжүүлж ажиллая. Ер нь бол бид нар тогтмол ажил олгогч байгууллагуудтай энэ цар тахлын үед бол бас онлайн байдлаар бусад байгууллагуудтай хамтарч одоо нэлээд олон онлайн сургалтуудыг бол тогтмол хийж байгаа. Ингээл болоо аюуш ариун зөөсөд. За улсын хурлын гишүүн Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. За 2% нэмэгдлийн хувьд бид 2017 онд улсын хурлаар батлагдсан одоо хуулийн дагуу үе шаттай шимтгэлийг нэмэгдүүлснээр 20 оны 1 сарын 1-ээс хэрэгжих ёстой байсан хууль маань 21 оны 1 сарын 1-ээс хэрэгжихээр
одоо нэг жилээр хойшлуулагдаж хуулийн хүчин төгөлдөр байдлын улмаас бол 21 оны 1 сарын 1-ээс бол хэрэгжээд явж байгаа. За үүнд бол ковид цар тахлын үед 2020 оны 4 сараас ахуулаад бид тодорхой шимтгэлийн одоо 4-өөс 10 сарын хооронд бол бүрэн чөлөөлөлт 10-аас 12 сард бол зөвхөн 5 хувиар төлсөн бол 1 сарын 1-ээс эхлээд төрийн байгууллагууд бол ердийн журмаараа төлөөд харин хувийн хэвшлийн байгууллагууд бол 7 сарын 1-ээс энэ нэмэгдэл үйлчилнэ гэсэн хуулийн хэрэгжилт одоо явж байгаа. Гишүүдийн хувьд бол энэ 1% буюу ажилтан ажил олгогч 1-1 нийтдээ 2% шимтгэлийг бол нэмэгдлийг бүр мөсөн цоцолё гэсэн хуулийн төслийг өнөөдөр одоо өргөн барьсан хэлцэх хэсгийг шийдвэрлэгдэх гээд явж байна. За түрүүн миний хэлсэн бол бид одоо ажил олгогч эзэдийн холбоо үйл төрчний ивлэлтэ гурван талт зөвшлөөр бол бас хилцээд тухайн үед оны ихэд бид энэ үүнийг одоо хойшлуулах зүйтэй юм а гэсэн нэгдсэн байр суурьтай байсан. Ковидын хуулиар үнэхээр нөхцөл байдал хүнд хэцүү байгаа учраас энэ одоо шимтгэлийн хувь хэмжээг нь бууруулсан зүйтэй юм биш үү гэж улсын их хурлын гишүүд бүрэн эрхийнхаа дагуу бас одоо энэ хуулийг өргөн барьж байна гэж ойлгож байгаа. Цаашлаад бол бид нар зөвхөн энэ хувь шимтгэл дээр биш харин ер нь тогтолцоон дээр илүү төвлөрч ажиллах ёстой байна гэдэг дээр илүү төвлөрч одоо нийгмийн даатгалын багц хуулиа бэлэн болгоод байна. Ингээд эх 7 оноос нийгмийн хилэлцүүлгүүдийг эхлүүлээд засгийн газартаа оруулаад улсын их хурлаа танилцуулаад явна гэдгийг хэлье. Баярлалаа. За одоо эрхэм гүшүүн Содомын чин зэрэг. За хуулийн төслийг